Сайн байна уу, хүүхдүүд ээ? Намайг Мэргэн гэдэг. Та нар Малчин айлд зочилж үзсэн үү? Одоо хамтдаа Талын Монгол айлтай танилцацгаая. Намайг удирдаад яваарай. Монгол гэр нь малчин, нүүдэлчин ардын нутаг сэлгэн нүүдлэхэд тохирдог, ачиж тээхэд хөнгөн, барьж буулгахад тохиромжтой Монгол түмний уламжлалт сууц юм. Монгол гэр нь тоон, уйн, хана, хаалга, баган зэргээр бүрэлдсэн яс модтой, өрөх, дээвэр, цаваг, туурга зэрэг бүрээстэй байдаг. Олон зуун жил дамжин амьдрал ахуй, соёл уламжлалаа хадгалан өвлөж ирсэн Монгол гэрээ барьж нэрлэж сурцгаая, хүүхдүүд ээ.